Hi guys. Би энэ сквишийг яаж хийсэн бэ гэвэл би энэ сквишийг скотч хэрэгтэй. Тэгээд хайч хэрэгтэй. Тэгээд хүн байдаг штэ, хүмүүнгүү хийгээд тэгээд нөгөө ингээ болоо. Тэгээд бас энэ байгаа гэсэн. Тэгээд энийг би яаж хийсэн бэ гэвэл уут хэрэгтэй. Тэгээд хүн хэрэгтэй. Нууцын салфетка хэрэгтэй. Нууцын салфетка халдаах хэрэгтэй. Тэгээд тийм. Тэгээд эрцэн хэрэгтэй. Эрцэний ингэж энийг ингэж буугаад ингээд сонсож байна уу? Энэ хоёрын хаман аль нь хөөрхөн байна? Энэ аль нь гоё санагдаж байна? Коммент бичээрэй. Bye. Нээрээ лайк дарах мартаацай..